Баянгар аймгийн цахим хэрэглэгдэхүүн бэлтгэх химийн багаас металл бидний амьдрал сэдвийг сонгогч DVD бэлтгэн хүргэж байна. Бидний сэдв сонгосон үндслэл хүрээлэн буй орчинд байгаа хүчил төрөгч, бусад химийн байцын нөлөөнөөс болж металл дэдлүүд нь химийн хувирал өөрчлөлтөнд ордог. Тэгвэл тэдний яагаад хувирал өөрчлөлтөнд ордог шалтгааныг тогтоох, металлуудаар амьдрал авах үед хэрэглэгдэх эд зүйлс хийдэг боловч мөн хийдэггүй металлууд бас байдаг. Яагаад зарим металлуудаар эд зүйлс хийгээд байхад зарим металлуудаар хийхгүй байна вэ гэдэг сурагчдын хамгийн хэрэгэлзээтэй зүйл дээр үндэслэн энэ хүсэлтэд сонгосон. Та бүхэн тус хичээлийг сонирхон сургалтандаа ашиглахдаа дараах хэд хэдэн зүйлийг анхааран үзхийг хүсэж байна. Үүнд нэгдүгээрт өөрийн амьдрал авахд тохиолддог металл дэдлүүдийг нэрлэн тэдгээрийг хэрхэн хувиралд орж байгааг, мөн амьдрал авахд дангаар тохиолддог металлуудаар яагаад эд зүйлс хийдэггүй вэ гэсэн шалтгааныг тодруулж ярилцсан хялбар туршилтаар үр дүн тооцож байгааг. Хоёрдугаарт бодит туршилт хийхгүйгээр цахим орчинд хэрхэн тэрхүү туршилтыг хийж болох програм Crocodile Chemistry-г ашиглан хэрхэн үр дүнд хүрч болохыг. Гуравдугаарт тухайн хичээлийн үр дүнг тооцох Plickers програм ашиглан хүүхэд бүрээр хэрхэн хялбар аргаар богино хугацаанд хичээлийн дүгнэж болох вэ гэдгийг харуулахыг хүслээ. Металлуудыг яг дараагийн зүйлсэд орсон металлуудыг яг зөв харуулж даахгүйсэн. За нэг дараагийн хэлсэн. За эндээс яг бүх хүүхдүүд зөв харуулсан байна. За хоёрдугаар металлуудыг хэрэглэхдээ харуулж даахгүйсэн тийм. За бүгд илгээсэн байна. Даахгүйтэй яг бүгд зөв хэлсэн байна. За сайн байна. За тэгвэл хүүхдүүдээ бидний амьдралд металлууд маань ямар байдлаар хэрэглэгдэж байна вэ? За авчаа. Дам бол нэгдлийн байдлаар ашиглагддаг. Натрын нэгдлийн байдлаар хоолны даваас болоод хүнсэнд хэрэглэгддэг бол ард хөнгөцөөс хөнгөн цагаан металлыг дам байдлаар эцэс гэдэг ашиглагддаг. За сайн байна. Өнөөдрийн хичээлээр зарим металлуудаар эзүүс хийдэг баха, зарим металлуудаар эзүүс хийдэг шалтгааныг тайлбарласан. За энэ маань юутай холбоотой вэ гэхээр металлуудын химийн шин чанартай холбоотой юм аа. За одоо би хэр башин натр, магн, төмөр, зис металлуудын шатах болон хүчилтэй өрөнд орох туршилтыг хийж үзүүлнэ. За бүгдээр анхааралтай туршилтаа үзээд уцаа бүлгэж яваарай. За натр, магн, төмөр, зис дөрвөн металлынхаа шатах, устай болон хүчилтэй өрөнд орох туршилтыг хийж үзүүлье. 4 литрийн аяганд 10 мл ус хэмжиж авсан байгаа. За эхний металл болох натрийгаа хий. За натрийгаа болохоор тал үрийн дайтай хэмжээтэй авсан байгаа.
За урал хэрхэн явагдаж байгааг сайн ажиглаж тэмдэглээрэй өгдөө. За урал явагдсангүйгээ пенал хөтлийн индикатор хийж таниа. За пенал хөтлийн индикатороос 2 туслыг хий. За яамгүй усмал үсчээ. За пенал хөтлийн индикатор маань яг сөрөө усмал яамгүй үзүүлдэг. За дараагийн металл болох магнигаас хий. багц ирж байгаа. Татах. За урал явц хэсгийг индикатороос хийгээд пенальти индикатороос мөн адил хоёр туслыг тэгягаан үсгэж байна. За дараагийн металл болох төмөр. За мөн адил пенальти индикатороос хоёр туслыг хоёр. За ямар өөрчлөлт явагдсан хэсгийг сайн ажилтан тэмдэглээрэй. За дараагийн усанда дараагийн металл болох зис утсаар ирэхэд төлөөлүүлж авсан байгаа. За пенальти индикатороос мөн адил хоёр туслыг тусгая. За ямар өөрчлөлтүүд яаж эхэлсэн бичиж тэмдэглээрэй өгдөө. Талуудаа хүчтэй уран дорох туршилтыг хийж үзтгий. За 4 хуруу шилхэнд 5 мл ус рөгчийн холбоотой хүчээс 5 мл хэмжиж авсан байгаа. За нэгдүгээр металл болох натригаас за мөн тал үрийн дайтай натрийг авсан. За ямар өөрчлөлт ажиллагдаж байгааг маш сайн ажиглаад тэмдэглэлээ өгөхөөрэй. За дараагийн хүчлээ магнигаас амар өөрчлөлт ашиглаж байгаа маш сайн бичиж тэмдэглэв. За дараагийн уран шилдэг хүчлээрээ төмөрнөөс хэлээ. За урчлуудаа сайн бичиж тэмдэглэв. За мөн дараагийн хүчил дээр зис утсаас
За хүчтэй туршилтынхаа явагдсан өөрчлөлтүүдийг маш сайн бичиж тэмдэглээрэй. За металлуудын шатах туршилтыг хийж үзтгэе. За шатах хаалгандаа эхний металл болох натригаас за шатах хаалгандаа металл натраас бага хэмжээтэй аваад гэрхэн дээрээ барьлаа. За шарангийн зүйл үсгэн шатаж байна. Магнит тооцсон хэлбэрээр авсан байна. За цагаатаа үсгэн шатаж байна магнит маань. Дараагийн металл болох цис. За цэсмэн зүйл үүсэхгүй мөртлөө гадаргуу харсан байна. Төмрийн шатах туршилтыг видеоор үзье. За төмрөөс хадаас шатаач. За ямар уучлаач. Засарч тэ. За шар өнгийн зүйл үүсгэж шатаж байна. Агуулгын шатгороод байна. Машин сайн металлуудын хүчтэй болон шатах туршилтыг хийж үзүүллээ. Одоо та нар урд утсан аюултай хад өмнө баримтлаад металлуудын бусдаа урд туршилтыг хийж үздэг. Харин би металл натраа авна. Нөгөө натар чинь хүйдэн усны гадаргуу дээр хөвж шажигнан дургуурч хэм өмөлгүүд үүсэж байна. За уралд гарсан процесс битлэн ингээд индикатораар хийж үзье. Индикаторыг уус матер нэмэхэд ягаан гүйж байгаа учраас уус мөлийн шинж сөрөг усны гэлдэж байна. Бидний тусдаа хороо шилээ бий бэрээ. Би маавын хин. Маавын гуйтаас жижигхэн бүлэг өсөж байна. Хороо шилний амсч дэлхийг ортолгод пүтийг чимээ гарч байгаа нь устгах чи ялгарч байгааг илтгэж байна. 5 мл тусдаа хороо шилээ бий авна. Харин би төмрийн натраа бий. Төмрийн хүйдэн усны тэгээд удаан байж байгаа төмрийн гадарга дээр хэм бөмбөлөг үүсэж байна. Ургал маш удаан явагдсан. Харин би хэмжиж авсан 5 мл усан дээрээ зэсхий. Зэсийг авсан гэхэд юу ч ажиглагдсангүй. За одоо сайн бүгдээрээ металлуудын хүчтэй шатах мөн өөрсдөө явах устдаа урлах туршилтуудыг хийж үзтгэлээ. Одоо бүгдээрээ готовый чипстрийн програм ашиглаад сая хийсэн туршилтуудаа виртуал орчинд явах хийж үзтгэлээ. За багш баг болгоод компьютер. За компьютер ашиглаад програмаа нэгээд туршилтуудаа хийж үзтгэлээ.
Натрын оксидтай эрчимтэй орволд орж хий ялгаруулж байна. Үүссэн усмал дээр хэмнэл бүлийн индикатор тусаагаад ягаан үзүүлж байна. Магний натрийг бодвол арай удаан орволд орж хий ялгаруулж байна. Мөн индикатор тусаахад ягаан үзүүлж байна. Энэ нь уус амлын орчлон суйрлаг шинжлэх босныг илтгэж байна. Төмөр устай маш удаан орволд орж байгаа бол зэс уралд орохгүй байна. Натр доосны хүчилтэй маш эрчимтэй, маг нь хурдан, төмөр удаан уралд орж хий ялгаруулж байна. Харин зис огт уралд орохгүй байна. За бүгдээ сая дөрвөн дасан дөрвөн металлаа өргөд орчихвол дөрөв дараалал бидэртэй засаагаад бичээрэй. За дуусна. За тийм бол алт мөг гэдэг хоёр металл. Энэ дөрвөн металлын хаан байх вэ? Натрын маг төмөрцөс мөнгө алт гэсэн дараалал байна. За сайн байна. Дөрвөн дасан дөрвөн металлаас хамгийн ихтэй юу байсан? Натр. Тэгээд маг. Оо сайн байна. За тэгвэл металлуудын итгэхийг өөр дараалал байрлуулсан ирнэ металлын итгэх ирнэ гэж. За сайн багш алт муу хоёр байна. Хаан байдаг жагааг асуусан те. За сая ямар жанрын хийсэн зүг байх уу гэдгийг өдөр яах вэ? Хайцаач гараа. Зүг байна. Сайн. За тэр ахмуу итгэл мэн яах вэ? Итгэхгүй учраас яах вэ? Хамгийн хойд байна. Өсөрчөөс итгэх багтаа элементүүд нь өсөрчөөс хойд хамгийн итгэвтэй элементүүд нь урдуур. Дөрөв итгэвтэй элемент нь яах вэ? Балаараа тоодгүй. За тэгээд эндээс үнэт хэлэхэд металлуудыг болохоор ерөөдөө яг итгэвтэй, дунд итгэвтэй. За бага итгэвтэй гэдэг яг ерөөдөө металлуудаа. За тэгвэл бидний туршилтаас наахар магны хоёр маань яг итгэвтэй металл орж байна тий. За төмөр цайр хоёр маань яг төмөр маань хаана орж байна? Дунд итгэвтэй металл орж байна. Зэсмэ Хүүгийн багттай металл орчих. За ингээд яг хөө ерөнхийдөө металлуудыг уралд орох. Итгэхээс нь хамааруулаад металлын итгэхийг нэг баг. Металлын итгэхийг өнөр байж байгаа металлууд нь эглээ байлаа. Хойгоор байж байгаа металлууд нь яг хөө элементийн байдлаар, хамбуйн элементийн байдлаар байлдаг байна. За эндээс нь уралд орох гэдэг шин чанаас нь хамааруулаад металлыг цэврээр гарч авах нь эглээсэн гаргаж авах үгийг яг тохиолдож яг болдог байна. За өнөөдөр хичээлийг батлаад өдөрөө Филиппинс програм ашиглаад даалгавар хийцгээе. Металлуудын итгэхийг буруу дараалаад байрлуулсан игнийг юу гэж нэрлэх вэ? А нь элементүүдийн итгэхийг нэ. Б металлуудын итгэхийг нэ. С анинуудын итгэхийг нэ. Д металлуудын хүчтийг нэ. Металлуудыг уралд орох гэхээр буруу дараалал зөв чагсаасан игнэг болно. А төмөр цайр маг. Б зис төмөр натр. С магны натр зис. Д натр төмөр зис. За хат өргөр. За уралдах тест. Металл тайлын цайр алтыг хүчит авалсах нуруу шилэнд хий. Гар хөвчтийг зөв харуулцуулна. За нэг тайлын 2 цайр 3 алт. За нөөч ажил.
ажиллахгүй би гадгаарын дэслэлийн байдлаар урал явагдаж хий ялгарна. When урал явагдаж хий ялгарна. За хартаа өргөнө. За дараагийн даалгавар. Металлууд нь байгаль дээр нэгдлийн болон дан байдлаар оршдог. Металл кали байгаль дээр ямар байдлаар орших вэ? А. Кали нэвтэртэй учраас байгаль дээр нэгдлийн байдлаар оршино. B. Кали нэвтэхгүй учраас байгаль дээр нэгдлийн байдлаар оршино. C. Кали нэвтэртэй учраас байгаль дээр дан байдлаар оршино. D. Кали нэвтэхгүй учраас байгаль дээр дан байдлаар оршино. За хартаа. Дараагийн даалгавар. Металлууд тусдаа уралд орж шүртний ууснаар өсөж байгаа ямар индикатороор таньсан бэ? А. Хинал хөтлөн, Б. Лакмус, C. Липид оронж, D. Индикаторын цас. Даалгаврынхаа гүйцэтгэлийг харцгаая. За нийт ангийн 88% гүйцэтгэлтэй 5 даалгавраар гүйцэтгэсэн байна. За нэгдүгээр даалгаврыг хүүхэд болгоноор гүйцэтгэлийн хувь харагдаж байна. За нэгдүгээр даалгаврыг 100%, хоёрдугаар даалгаврыг 80%, гуравдугаар даалгаврыг 89%, дөрөвдүгээр даалгаврыг 80%, тавдугаар даалгаврыг 90% гүйцэтгэлтэй гүйцэтгсэн байна. За чи итгэвчтэй олсон хүмүүстээ баярлалаа.